Бурханд хангай энержи компани нь 2018 оноос эхлэн Бүгд Найрамдах Хятад Улсын Caterpillar, Zoomlion, CIMC, Baby Truck, Шанши зэрэг дэлхийд танигдсан нэр хүндтэй томоохон үйлдвэрүүдийн албан ёсны дистрибьютороор ажиллаж уул уурхай, зам, барилга, тээвэр, улсын дэд үдсэн салбарт шаардлагатай тоног төхөөрөмжийг хамгийн таатай нөхцлөөр нийлүүлж байна. Бид 33 жилийн түүхтэй Zoomlion Heavy Industry Science Technology компанийн Zoomlion үйлдвэрийн ZT210 өөр буулгагч дампыг Монголд анх удаа нийлүүллээ. Zoomlion ZT210 буюу 110 тонны хөрс тээврийн өөрөөр буулгагч нь дэлхийн уул уурхайн салбарын ногоон шилжилтийг бодитоор харуулж байгаа хамгийн сүүлийн үеийн технологийн шийдэл. Z210 нь 100 тонн хүртэлх хөрсийг нэг удаагийн рейсээр тээвэрлэх чадaltaй. Ингэснээр уурхайн бүтээмжийг 20-оос 30% хүртэл нэмэгдүүлж шатахуун болон хөдөлмөрийн зардлыг бууруулна. Уламжлалт механик дамжуулгыг орлох цахилгаан хөдлөгч технологи нь эрчим хүчний алдагдлыг багасгаж шатахууны хэрэглээг 10-аас 15% бууруулдаг. Хасах 45 Цельсийн хүйтэн нөхцөлд хүртэл найдвартай ажиллах туршилтыг давсан тул Монголын цаг уурт төгс тохирно. Бурханд хангай энержи хязгаарлагдмал хариуцлагатай компани дэлхийн хөгжлийг дэргэд тань.